За энэ сонгуулиас сонгуулийн хооронд энийг 4 жилийн циклдээр бодлого боловсруулдаг энэ замбраагүй төлөвлөлт бодлогын алдаанууд өнөөдрийн байдалд хүрглээ. Тэгэхээр Нямбатар даргын хувьд бол зөвхөн дараагийн сонгууль зориулж биш урт удаа хугацааны Улаанбаатар хотынхоо хөгжлийн бас өргөн агуулгаар нь хараад энэ иргэдийн төлөө гэсэн орон сууцчлах бодлогыг бас ингэ зоригтой Дидиа гэж авч орж ирж байгаад би бол талархалтай байгаа. Энэ бол тийм агаарын сэдв бол биш. 16 оноос хойш за Нямбатар сайд бид бол одоо сонгийн арханд дүүрэг дээр одоо ажилласан. Тэгэхээр Баян Улшууны дэд төв бол одоо бүрэн дэд бүтцэн шийдэгдсэн газар. Энэ Азийн хөгжлийн банкны төслөөр. Тэгээ яг энэ дэд төвөө түшиглээд өнөөдөр бараг 5.6 га чөлөөлөгдөж бараг 100 орчим айл тий. Энэ буян тухаар нүүж очиод ингэ суурьшиж штт. Тэгэхээр чөлөөлөд болж юм тэнд дэд үтсэн байгаа газар боломж одоо байна гэж. Тэгээ би сэлб дэд төвдэр ч гэсэн очиж танил. Сэлб дэд төвийг дагуулад ч гэсэн нэгэн дэд бүтцэн бүрэн шийдэгцсэн байгаа газар орон сууцчлуулахд болохгүй зүйл байхгүй шүү дээ. Тэгээ өнөөдөр орон сууцнаас өөр одоо ямар нэгэн тийм том шийдэл байл байхгүй. Улаанбаатар хотын иргэдийг сайн сайхан амьдруулах орон сууцнаас өөр ямар ч том шинжлэх ухааны нээлт байхгүй. Тийм учраас энэ гэр оролт байгаа иргэдэг бодохгүй бол энэ шуурс утгаар энэ иргэд чи одоо энэ эрүүл мэндэрээ энэ боловсролын салбарын хүртээ хэмжээний эрүүл мэндийн салбарын тэгш боломж бүгдээр одоо ингээд дутагддаг. Тийм ч учраас бид нар одоо энэ гэр оролт байгаа иргэдэг орон суужуулах асуудал руу одоо анцуу шамлаад орох ёстой. А тэгээ мэдээж нэг асуудал үүсдэгээ. Өнгөрсөн хугацаанд бол жил бүрийн төсөвдөр л газар чөлөөлөх зардлыг суулгаа явуудаг. Тэгээ газар чөлөөлөх гээд ирэхээр мэдээж энэ одоо шийдвэрүүд нь иргэдэд төдийлөн бац зарим таалагддггүй ойлголцдггүй байсан. Тэгэхээр энэ хөшөөний дэд төвдэр энэ олон айлыг буян тухаараа нүүлгэлгээд болоод энэ иргэд маань сэтгэл хангалуун тэндээ амьдарч байна. Тэгвэл ер нь газар чөлөөлөхөд одоо хэрхэн одоо тэр энэ ажлыг өнгөрсөн хугацаанд тэр Баян Улшууны дэд төвдэр зохион байгуулж ирсэн. Цаашдаа энэ хуйлаа баталсны дараа бидний сэлбийг дагсан Баян Улшууг дагсан энэ лүүд дээр одоо газар чөлөөлөх төр яг ямар бодлого барьж ажиллаж иргэдтэй хохирлгүйгээр энэ асуудлыг шийдэх юм бэ? Иргэд маань хэрхэн одоо сэтгэл ханамжтайгаар ойлголцож энэ орон сууцнд орох асуудлыг дэмжих вэ гэдэг дээр бас ямар шийдэл байгаа вэ гэдгийг тодорхой ойлвол зүгээр байна. Тэг мэдээж Улаанбаатар дарга түүний баг 12 мянган айлыг орон сууцчулна гэж байна. Энэ бол том зоригтой шийдвэр. 12 мянган айлын орон сууцчулж одоо орон сууцчулж чадах юм бол за ер нь одоо Нямбат даргаынхаа хөшөөг барыг Улаанбаатар хотод барьцсан ч одоо багтахаар л ийм л одоо том асуудал юм л да. Тэгээ энийг бол одоо бид дэмжихээ сур гарцсан байхгүй. Улаанбаатар хотын иргэд гэр оролт байгаа иргэдийгээ бүгдээрээ л орон сууцтал болъё гэж байна. Тэр бүгдээрээ энэ нийтлээ явах хэвээр. Хоёрт бол за энэ өнгөрсөн оны төсөв дээр таныг бас хууль зүйн сайд багтахад бид энэ нэг цэгийн үйлчлэгийг одоо иргэд дойртуулах гэж хичээсэн. Хурдан цэг байгуулагдсан. Энэ бол төвжирлийг шийдэхэд бол зөвхөн хотын дарга зүтгээд байх биш. Салбар болгон оролцоотой байх хэрэгтэй. Сая одоо бием цаг сайд хэлдэг. Тэгэхээр манай технологийн салбар ч гэсэн үйлч цахимжуулаад өнөөдөр 1000 үйлчлэгийг онлайнаар авдаг болгоод бас твшил харуулж байгаа. Энэ хурдан цэг дээр гихтэл нийслэлд өнгөрсөн хугацаанд 3 сарын 18-наас хойш 75,000 үйлчлэг авсан бэл. Улаанбаатар ихтлгүүр дээр байгаа хурдан цэг дээр сууж байгаа нэг ширээнээс 4,000 үйлчлэг авсан байна. Тэгэхээр ер нь хорооныхоо энэ үйлчлэгийг иргэд нь ойртуулах засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгжийн том зохион байгуулалтын өөрчлөлтийг одоо хийж энэ хурдан цэгийг иргэдэд одоо ойртуулах ажилд хамтарч ажиллахыг хүсье. Санлаа. За асуултанд хариулъя. За нийслэлийн засаг Нямбатар хатар хариулъя. Тий, бидний ерөөсө газар чөлөөлөлтөө хийх л хамгийн чухал байгаа. Тэгээ бидний энэ нөгөө санхүүгийн схемд бас нөгөө грин бонд буюу ногоон бондын харилцаа орж ирж байгаа учраас газрыг албатан чөлөөлөх гэхээс илүүтэй тухайн иргэдэд хамгийн сайн ойлголцож бүх боломж туйлдруудаар газрыг иж бүрнээр чөлөөлөх харилцааг энэ хуулийн төсөл тусгаж байгаа. Тэгэхээр бид нар нэгдүгээрт энэ нөлөөлөлд өртсөн айлуудтай шууд газрыг нь бэлэн мөнгөөр авъя гэдэг ийм саллыг тавьж байна. Тавих гэж байгаа энэ хуулиар. Хоёрдугаарт одоо бэлэн байгаа Носкийн нийслэлийн орон сууцны корпорацийн өмчлөлд байгаа байраар шууд бэлнээр
газрыг чинь шууд байраа солио гэдэг нэг юм боломж байгаа. За 3 дугаарт та энэ өөрийнхөө одоо өсөж төрсөн энэ суурин дээр чинь босох энэ орон сууцны иж бүрийн цогцлбор хороололд та амьдрахыг хүсэж байгаа бол энэ төсөл одоо нэг 12-оос 24 сарын хугацаанд хэрэгжнэ. Энэ хугацаанд танд Улаанбаатар хотын нөгөө одоо байрны түрээсийн жишгээр танд бэлэн мөнгө өгье гэдэг нэг юм хувилбар байгаа. Дээр нь одоо барилга хот байгуулалтын яамнаас хэрэгжүүлж байгаа 1008 айлын орон сууцны одоо төсөл ирэх онд ашиглалтанд орно. Энэ төсөл рүү шилжиж одоо орох ийм олон хувилбаруудыг төвшүүлж байгаа. Тэгээ бид нар энэ дэлгэцэн дээр үзүүлж байгаа ирэх жил эхлүүлэх гэж байгаа төслийн маань гол үндсэн концепц бол бид нар энэ байршил дээр орон сууцнд шилжиж амьдрах иргэд заавал хотын төв рүү орох шаардлагагүй. Дээр нь ажлын байр энд нэмэгдээ эдийн засгийн нөлөөллүүд байна. Та хааш хаашаага 15-5 минут яваад авъя гэсэн бүх үйлчлэгээнүүдээ авна гэдэг нэг ийм одоо концепцтайгаар энэ зураг төсөв хийгдгийг. Хийгдээд эхэлцээ. За хоёр дахь зүйл нь таны ярьж байгаа танаас салбарын одоо асуудал болох хурдан тэр цэг киоскуудыг бид нар хамгийн боломжтой байршлууд дээр байршуулах замаар төрийн үйлчлэгийг авъя гэдэг ийм боломжууд үүрдүүлж байгаа. Сүүлд нэг ийм бас нэг эрг ийм дүн мэдээнууд гарч ирж байгаа. Энийг үгэл хороогоор биеэр очиж үйлчлүүлдэг иргэдийн тоо энэ төрийн үйлчлэгээний цахим хэсгүүд нэвтрснээс хойш эрс багс. Та бид хоёрын одоо хамтарч хэрэгжүүлсэн нөгөө бүртгэлийн ерөнхий хуулийн дагуу сүүлд нөгөө цахим багц хуулийн хэрэгжилтийг хангах хүрээнд хийгдсэн бас ажлуудын үр дүн гарч одоо хороогоор үйлчлүүлдэг иргэдийн тоо өдрөөс өдөрт багасж байгаа гэж байна. Тэгэхээр энэ шин төслүүд дээр энэ одоо цогц бодлогуудыг хамт нь хэрэгжүүлж явуулах төлөвлөгөөтэй байгаа гэдэг хэлээ. За одоо амгалангийн Адиасрын гишүүн асалтаа асаая.